За байна уу гэхээр ууртай сонсогдоод байгаа юм. Байна уу хаахаа гэхээр тэнэг шаагаад байна те. Байна уу хайраа гэхээр арай болохгүй. Байна уу андаа бүр болохгүй. Байна уу стамер гэвэл болох ч юм уу. Болохгүй хаа. За. Байна уу хөө. Манай ээж намайг ерөөсөө гэрээс гаргадаггүй. Яагаад гэвэл миний энэ урт сайхан үсийг дуучин Намсрай норовоос хамгаалдаг юм. Тэгэхээр чи намайг одоо хаашаа ч хамаагүй аваад яв. Дээрээс нь чи нэлээн царайлаг залуу байна. Санийгаа царайг гаргаадах. Өө, ямар вэ? Гоё энэ. Санжаагийн подволноос ч дажгүй өрөө дөө. Ээжээсээ ч яг зугтаагаад гараад ирлээ. Одоо юу хийе гэж бодож байна доо? Хоёул эхлээд нийлж байгаад дуучин Намсрай нарвыг зохицуулъя тэхүү. Ганцлаа миний охин үсээ буулгаарай. За ээжээ. Ээжээ, би маргааш 18 хүрнэ. Тэгээ бид нар сөөдөр өрөө танаас нэг юм гуйх гээд та зөвшөөрөх үү? Би энийг танд хэлэх гэж зөндөө удаа хүлээсэн. Цагаан сар болох гээд мөнгө төгрөг хэцүү л энэ миний охин. Тийм болохоор битгий олон долоо юм чан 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 гэдэг за юу. Өнөө өрөөдөө буузныхаа махыг татаад дуусгачаарай за. Би найзуудтайгаа тэрэлж явж үзмээр байна. Тэрэлжээ. Чи тэрэлж явж ацаа хийж байгаа. Энд байгаа шиг олон оддыг тэрэлжээс тоолж үзмээр байна. Миний охин битгий хуц.